Миний берүүд болно гээд байгаа биз? Болох гээд байна. Болох гээд байна. Бууз хийж яг чадах уу? Болоод байна. Болоод байна. Болоод байна. Болоод байна. Бууз хийнэ гэдэг чинь амар ажил биш. Хадам мэжин юм ярьж нь амаа хамигч. Эхлээ махаа гараар татаад гурлаа зуураад амраан. Бүхнийг гараар хийхгүй юм бол машин та нарыг давраа. Эзэгтэй байна гэдэг чинь эгзэгтэй зүйл олон бий. Эмхэн зүйлийг чадахгүй бол бүгдэнгийг чинь голн би. Залуу задан наснаасаа ямар ч хоолыг хашраан. Салаа зэргийг хоолож явлаа дарга зэргийг ташраан. Ирэх хүнийг тогтоон гэвэл тодорн базна. Хааяа гэртээ болоход дэрүүл заримдаа нэг гацна. Хоол адлан гэдэг чинь сэтгэл зүйн ажил. Одоо та нар ойлгосон бол сэтгэлээсээ ажил. Хорвоо гэдэг хатуу шүү. Хадмын хаяа хэцүү шүү. Хэдэн тагдаг хэлсэн гэлээ намайг та нар битэн шүү. Дэмий шүү. Юу ч яасан тарааж би мэдэн шүү. Дургүй хэрэгээ байх юм бол салаадах гэж хэлсэн шүү. Юу яриад байгаа юм бэ, ээж? Харин тий. Бид гурав чадна, ээж. За.